За тэгэхээр өнөөдрийн TOEFL-ийн хичээл дээр ер нь бол хоёр reading-ийн асуултын төрлөө ярилцаа явна гэсэн үг. Нэг нь locating reference, нөгөөх нь vocabulary in context байгаа. Тэгээ vocabulary in context-ийг сая та нар CT дээр ер нь хийгээд байх шүү байсан тий. Тэгэхээр TOEFL дээр ер нь бол дахиад орчиж байна. Гэхдээ тэгээд эхлээд reference, vocabulary in context хоёр дээр нэг хитгэн дасгал ажиллаад тэгээд та нарын одоо хийх гэж байгаа тэр ер нь гэртээ байгаа assignment-ууд чинь гэсэн аюу богино артикл уншаад нэг баг ганц paragraph уншичаад хариулаад байгаа. Тэгэхгүй яг ихнээсээ өнөөдөр нэг TOEFL стандартын нэг тийм 700 гаруй хөхтэй юм уншаад тэгээд дасгалуудыг хийх юм уу гэж бодлоо. Тэнгүүтээ тэр дасгалууд дээр нь өнгөрсөн хичээл дээр үзсэн facts and details чинь ч гэсэн орчин, negative facts чинь ч гэсэн орчин. Тэнгүүтээ өнөөдрийн тавтах reference, vocabulary and context бүгдээрээ орчих болохоор яах гэж бодож байна. Бүгдийг баттаа нэг үзчих байхаа. Окей. За тэгвэл эхлэх үү. За question 2 гэж харагдаж байгаа. Энийн за би ихний example-ыг өөрөө хийгээ авчаа. Энэ дээр болохоор reference болж үзэж байгаа. За reference дээр болохоор одоо жишээ нь question 2-ыг бүгдээрээ хийх гэж байна. Тэнгүүд in highlighted word bites тэр нь reference word байгаа. Тэнгүүтээ яг reference word нь орсон өгүүлбэрээр уншихад ер нь бол болцдог. Ойлгочдог. Заримдаа бол яг өмнөх өгүүлбэрийг уншиж болно. Хэрвээ яг тухайн өгүүлбэрт утга гарахгүй байх юм бол гэхдээ хойшоо бол уншаад нэг хэрэггүй байдаг. Яг бол refer гэж байгаа юм чинь зүгээр урагшаагаал угаасаа явна. Гэхдээ энэ дээр болохоор богино артикл байгаа юм чинь бүгдийг уншижээ. Energy is the real currency of the world. We depend on energy to grow our food, to keep us alive, and to warm and cool our bodies and the buildings where we live and work. We also use it to move people and other objects, as well as to change matter from one physical or chemical form to another. За, энергийн тухай байна те. Тэгээд ер нь бол зүгээр л амьд байхад хэрэгтэй, стереотип гэж дулаасах гэж хоол молоо алхаж ч гэсэн энерги хэрэгтэй гэж байна. За тэгээ хамгийн сүүлийн үйлдвэр дээр нь болохоор ямар нэгэн одоо matter эд хэрэгслийг нэг физик формоос нэг физик юм уу хим формоос өөр форм руу шилжүүлэхэд энерги ч гэсэн зарцуулагддаг гэж байна те. Тэгээ сая ер нь бол шууд үйлдвэрийг орчуулахдаа энэ reference word-ийг сая хэлээд өгчлөө шүү дээ. Гэхдээ яач эхнээс нь eliminate хийгээд явчих. За currency биш те. Яг тэгвэл another гэдэг reference word нь энэ бахад currency гэдэг нь бүрэн дээр нь те. Тэнгүүд амар холтчихж байна. Тэглээч угаасаа нэг currency-гээс нөгөө currency шилждэг гэдэг утга энэ яг өгүүлбэртээр нь гараагүй шүү дээ. Тэгэхээр currency биш болчихж байгаа. За энерги энэ өгүүлбэр дээр болохоор би хараа хэлээ зарч юм байзаа гэж байгаа. Энерги гэдэг нь болохоор яг энерги нь юунд зарцуулагддаг вэ? Юунд хэрэг болдог вэ гэдэг талаар ярьж байхад яг энергийг өөр энерги болгоно гэсэн утга бол гараагүй шүү дээ, тийм. Тэгэхээр би бас буруулчихж байгаа. За matter гэдэг нь болохоор тухайн эд хэрэгсэл тухайн материйн нэг физик формоос нөгөөрөө эсвэл нэг химийн формтойгоос нөгөөрөө шилжүүлдэг гэсэн санаа гарсан. Яг тэр эд хэрэглэлийг шилжүүлдэг гэж бас гараагүй юм чинь matter бас буруу болчихж байгаа. Тэгэхээр сарцчлаа form зөв харалт болж байгаа тийм. За нэгийг хийчлээ төнгөт ойлгосон санаа. Easy right? За тэгвэл question 4-лөөгөө ярий. Тэгээд ер нь бол vocabulary context дээр ч гэсэн reference дээр ч гэсэн нэг юм 3 жишээ хийгээ авчиг гэж бодож байгаа. Тэгээ эхнийхээ энэ биеингүүд хоёр дахь нь та нар хийгээ авчаарай. Гэхдээ та нар хийгээ авчаарай биш уусаа та нараа нэг ярьж хийлгэх нь. За question ханана 4-ийн за бэлгүүдтэй
уншаад За article-ийг уншаад тэгээд гол санааг нь хэлээд тэгээд юу руу гарах шүү. Би томруулаад. За. бүр юугаа унших юм уу бүгдийг? Чангаар уншиж. За. Энэ хоёр юм чинь ялсан шүү. At least one central quality of music, rhythmic organization can exist apart from the ability of people to hear it. Some composers, such as Scriabin, have emphasized the importance of rhythmic aspect of music by translating their works into a rhythmic series of colored forms. Others, such as Stravinsky, have stressed the significance of seeing music performed by an orchestra or a dance troupe. Thus, certain aspects of musical experience can be accessible even to deaf individuals who cannot appreciate its auditory qualities. The others, such as Stravinsky хүн уустай ойлгомжтой тэгээд үйлдвэр харахаар тэнгуут хүн гэж нэг байлаарай. Composers. Тийм байна, composer. Хүн үлдээ Stravinsky. Хүнлтэй шүү. Some composer гэдэг үйлдвэр нэг бас яг адилхан стайлтай явж байна. Such as Scriabin гэдэг тэгээд нэг энэ юм тайлбарлаж ирсэн аа. Өөр composer such as Stravinsky. Right. Тэгэхээр others гэдэг өгүүлбэрийн хамгийн их орсон байгаа юм чинь өмнөх өгүүлбэр дугаарлалт хийлээс өөр аргагүй гэсэн үг шүү дээ. Тэнгүүд өмнөх өгүүлбэр дээр нь угаасаа some composers гэдэг тэгээд жишээ аваад Scriabin болж байна тий. Тэнгүүтээ одоо тэр composer жоохон өөр жишээг нь аваад others болоод composers болж байгаа зүг тий. Тэнгүүтээ за бусдыг eliminate хийх гэдэг үстэй билүү дээ. За people бол сая eliminate хийцээ. Again people хийх гэж байна. Тэгээ works гэхэлэр уусаа eliminate хийх чирэж харагдаад байгаа. Ингээд зөвөнд тодорхой болсон чинь. Some composers гээд хүн ярьж хахад works forms хоёулаа амьдгүй юм яриад шүү дээ тий. Ямар амар дэлхий гэдэг. За яарч ирсэн. Тийм болохоор оруулчих чинь тий. За холоо өгнө гэдэг шиг л гээд. За тэр ч яах вэ? За алхамжтай бусдад нь. Right? Алхамжтай дээ. Бүгдээрээ ингээд зүгээр камера нэчж болдгоо мó гэж зургнуудтай яриад байгаа юм санагдаад. За question 7. Sorry, яг cursing. За question 7-г сая хэм байсан бэ? 4 жаргал? Үнэ үү? За 7-г нэч. Уншаад тэгээд гол санаагийн саяных шиг базаад. So, most Americans still get married at some point in their lives, but even that group is shrinking. Among current generations of adults, starting with those born in the 1920s, more than 19% have were married at some point in their lives. However, based on the recent patterns of marriage law and mortality, demographers calculate that a growing share of the younger generation is postponing marriage for so long that an unprecedented number will never marry at all. Data on cohabitation and unmarried childbearing suggests that marriage is becoming less relevant to Americans. 2.9 million of the nation's households are unmarried couples, and 1/3 of them are caring for children, according to the Census Bureau. За тэгэхээр main point-ийн 2 өгүүлбэрт бацах юм бол яриач нь сонсогдохгүй шүү. Дахиад та. Яриач нь сонсогдохгүй шүү гэсэн дахиад л дээ. Болсон нэг нь юу нэг ерөөдөө статистик нэг 90% мэрсэн эсвэл хизээ нэсэх хэлсэн.
Тэгэхээр ер нь хамгийн гол санаа нь гэх юм бол Америкчууд Америкт хүмүүс гэрлэхээ болоод байна л гэсэн үг шүү дээ, тий? Marriage буураад байна л гэсэн үг. За тэгвэл яг preference board байгаа үйлчлэгтэй тийм among current generations of adults. Among current generations of adults, starting with those born in the 1920s, more than 90% have married or will marry at some point in their life. Starting with those born in the 1920s, хоёр даашаар хязгаарлагдсан байд. Тэрний CD дээр үтсэн байж магадгүй. Хоёр даашаар хязгаарлагдсан байд non-essential clause болоод ер нь бол өмнөх үгээ тодорхойлж байгаа шүү дээ, тий. Тэгэхээр тэрээс шууд харчиж болно. Those гэдэг нь adult-ийн хойноос орсон юм чи яг adult-д тооцох байгаа юм чи шууд хариултаасаа C гэж харчих болно шүү дээ. Гэт ер нь ойлгох болно, тий. Ойлгосон уу? Окей. За сайт хийсэн дөрвөн чи яачих 7-ыг анализ хийгээд eliminate хийх явчих уу. Өөрөөр дөрвөн жаргалаа байна уу? За байна. За анализ хийгээ явчих уу 7-гоо. Сая би чамаас төгөлчлээ, sorry. Энийг тайлбарлаад дуусчихсан байна. Харин нөгөө за стен зөв болсон байж болно. Гэхдээ ABD-ний ягаад буруу илээ гэдгийг ярих хэрэгтэй байхгүй. Энэ бол ерөөсөө those гэхээр чинь нөхөн үргэлжлэл ярьсан. Тэгэхээр чинь бас яг нийт Америкчууд зүгээр л нөгөө яг ярьж байгаа нийт үндээс нөхөн үргэлжлэл ярьсан болохоор lives гэхээр бас биш. Yes. Those гэхээр чинь бол 90% хэн цааш юм. Үргэлжлэл тэр нөхөн үргэлжлэл ярьсан болохоор хинжээ болохоор those гэдэг чинь амьд хүн ярьж байгаа шүү дээ. Тэнгүүд lives ч байсан 90% ч байсан. Хоёул амьгүй юм ярьж байгаа шүү дээ. За reference ийм гурван дасгал одоохондоо та нарыг гайгүй амархан гэдэг болохоор үдч магадгүй гэж бодож бэлцээ. Өөрийг хийхөө эсвэл шууд vocabulary and context руу орох уу? Vocabulary yes. Vocabulary авч тэгвэл. Яах гэдэг юм бэ чи? Yeah. Okay. Yeah. Question 3 гэрээ. Хин юм зураад байгаа юм бэ? Юм зурцсан харагдахгүй байна уу та нар дээр? Цэнхрээр юм. За. Гахлаа. За question vocabulary context ч гэсэн тэр үг нь байгаа өгүүлбэрээ уншчиход л ер нь бол болдог шүү дээ, тий. Тэр өгүүлбэрээс ойлголт авчиж болно. Гэхдээ богино байгаа юм чи again article уншчих. Угаасаа тофтер уншдаг юм чи. Reports on an organization's projects may fill several major functions at the same time. A report can be used to educate and gain support from key people and groups to facilitate and inform decision-making about current and future projects and to provide documentation for the organization's records. The employees who are responsible for preparing the report must have a clear understanding of how the report will be used before they compile it. Here, report буюу тайлан газ базадлах юм бол ямар нэгэн байгууллагын үйл ажиллагаа одоо зөндөө тайлан ер нь бол зөндөө олон үүрэгтэй байдаг. Нэг бол тухайн байгууллагын амар чухал захирлуудтэй хүмүүст ингээд юу болж байгаа талаар educate хийх ч юм уу эсвэл gain support авах ч юм уу. Тэгээд decision making ч гэсэн айгүй чухал нөлөөтэй байдгаа гэсэн утга санаатай гарч ийн тэ. Хамгийн сүүлийн өгүүлбэр яг compile гэдэг үг нь гарч байгаа. Энэ сум хин заасан байрлаа. За compile get гарч байгаа өгүүлбэрийн нэмших юм бол the employees who are responsible for preparing the report must have a clear understanding of how the report will be used before they compile it гэж байна. Тэгэхээр яг тэр тайлан гаргадаг хүмүүс нь тэр тайлангаа юуны төлөө гаргаад байгаа юм бэ гэдгийг айгуусан ойлгоцсон байх хэвээр. Бичгээс өмнө ойлгоцсон байх хэвээр гэж байна те. За тэгвэл agree with гэдэг нь compile-тайгаа тохирохгүй байгаа юм тест. Яг тэгвэл угаасаа өөрсдөө тайлан гаргаж байгаа юм чи хинтэж agree хийгээд байх юм байхгүй шүү дээ. Тэгэхээр биш болж байгаа. Put together гэдэг нь болохоор yes,
За ярьсан. Тайлан put together гэдэг чинь ер нь бол нэгтгэж бичих гэсэн үг. Тэгээд тайлан угаасаа нэгтгэж гаргадаг юм биш put together мөн штэ тий. Compile ч гэсэн давхарлах нэгтгэх гэсэн утгатай юм чинь би болж байна. За ask about гэдэг өнгөд энэ ч гэсэн report бичиж байгаа хүмүүс бичээс өмнө асуу гэж өөрсдөөсөө асуух бас биш. Утгаараа ч гэсэн тохирохгүй байгаа болохоор C бас биш. За D look forward to гэдэг өнгөд again өөрсдөө бичиж байгаа. Тэр тайлангаа өнгөтэй. За миний өмнөөс тэгвэл X-лэд явчих юм уу? Минийхээ ямар далигээд голоод дээрээс нь зураад байгаа юм шиг байна. За тэгээд look forward to гэхээр өөрсдөө тайлангаа бичиж байгаа юм чинь тэрийг нэг амар anticipate хийгээл хүлээгээд тахсан байхгүй би чинь D бас буруу те. Тэгэхээр би болж байна. За question A. За question 8-ийг хэм очлол хийж гоо. Бано. Шот гэж. За уушаад хийчихдэг. At the college level, the best preparation for management is a liberal arts education. Individuals who will guide the future of their companies must broaden and deepen their understanding of the world. This means covering the whole range of the liberal arts, from science to literature to mathematics to history. These executives must have some grasp of economics, realities, and the political process, as well as some comprehension of the basic framework within which scientific and technological changes take place. They must gain an understanding of human nature, including its negative aspects, such as the resources of human conflict and pitfalls of power. За тэгэхээр past unit хаана? Ойлгосноо. Сүүлийн хэлбэрийн яллаа. Сүүлийн хэлбэрт яг анхаарлаа хандуулж байгаа юм шиг чинь. Okay, yeah, my teach happens. That happens. За тэгвэл бэлгүүдээ базаа тэлчихв. Зөвшөөс хасч байсан. За би нэгтгэж чи. За ирээдүйн менежер болох гэж байгаа, менежментийн ажилтай болох гэж байгаа хүмүүс liberal arts education авах чухал байдгаа. Яагаад гэх юм бол бүгдлийн мэдлэгтэй байх хэрэгтэй гэж юм те. Economics ч байсан, politics ч улс төр ч байсан, эдийн засгийн ч байсан, түүхийн ч байсан, технологи, science ч байсан те. Бүгдээр ингэ мэдчихэж ер нь бол сайн менежер болно гэсэн утгатай гарч штэ. За тэгээ хамгийн сүүлийнх нь өгүүлбэрийг тэгвэл өчлөлтөө чи эхлүүлснээрээ дуусгачих анхаарал хандуулаад бичсэн юм чи. Тэр хүмүүсүүд нь болохоор хүний байгалийн зан чанар тэнгүүдээ байгалийн зан чанар дотор нь болохоор тэр мод сөрөг талууд нь хүмүүсүүдийн хоорондын харилцааны юу гэлээ. За тэгэхээр менежер болж байгаа хүмүүсүүдийг ч гэсэн аюусаа ойлгодог байх хэрэгтэй гэж штэ тий. Human nature за хүн ямар үгдгийг бэ гэдгийг ойлгох хэрэгтэй, including negative aspects such as the sources of human conflict and pitfalls of power. За тэнгуүтэй including its negative aspects гэж байгаа юм чи яг сүрэг тал дээр нь ч гэсэн сүрэг талыг ч гэсэн мэдчих хэрэгтэй гэд emphasize өгсөн байна штэ. Тэгвэл тэр pitfalls гэдэг нь бас сүрэг утгатай үг байх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож чадчихна уу? За тэнгуүтэй за тэгвэл 8 руугаа шууд оръё. Benefits гингүүт шууд айгу эрэг утгатай болчихж штэ тий. Эрх мэдлийн benefit-ууд сайн талууд гэдэг чигээр чинь бид нэр negative юм ярьж хахад эрэг юм ярьж байгаа болохоор benefits та буруу болчихж байгаа юм байна. За би нэга буруулж болъё. Бас neutral тал зүгээр ямар ч дунд нь л. Good. Causes гэдэг нь зөв бүргэ. Cause of power. Negative биш бас neutral. За авчралт өгч. Биш яха. Hazard. Yeah, right. Тэгээ negative талаар ярьж байгаа сая хэлсэнчлэн бусдууд нэг бол positive байна, нэг бол neutral байгаа юм чинь negative-аар hazard зүг байна. Okay. За the lowest now. За тэгвэл
Одоо энэ гурвыг хийгээд vocabulary and context-ийн за энэ гурвыг хийгээд тэгээ бүгдээрээ цаашаа яг урт артикл уншия. Шин саран байна уу? Шин саран байна уу? Окей, за тэгвэл Тэмүүлэн байна уу? Cyber? Тэмүүлэн мөн биз дээ. Байна тий. За. Харин нэр нь харагдахгүй шүү, sorry. За, 3-ын хийч. Уншаад артикл уншаад 3-ын хийч. За байж арай. Ядарч л та нар өдөржингөө гэж сонсоо. За одоо эхэллээ та. За. Дотроо унших юм уу эсвэл чангаар. За. Cool. Яачих гэж байгаа. Эхний paragraph байгаа coolest 10 million хүртэл. За. Тэр хүртэл уншчих ер нь бол. За. Cool has withstood the fleeting nature of most slang. As a modifier, as a noun, and as a verb, cool has been around a long time. Shakespeare used cool as a verb, and the word later evolved into other parts of speech. It has been used as an adjective since 1728 to describe large sums of money, as in worth a cool 10 million. Okay, let's summarize it. За тэгэхээр ер нь бол cool гэдэг нь аюу тийм төсвөртэй ингээд удаан олон цагийг ингэж давж туулсан гэх юм уу та. Яг төсвөртэй үг slang гэж гарч ирсэн. Тэгэхээр 1728 оноос эхлээд хэрэглэгдчихсэн байна шүү дээ. Тэгээд за тэгвэл за шууд fleeting руу гарах гээд үзээд тэгчихсэн да. Анализ нь summarize нь явчих хаа. 3 шууд ята. За 3 fleeting гэвэл шууд A-н харангуут нөгөө temporary care-аас шууд яг эсрэг утгатай болж байгаа. Тэгэхээр A-н биш. Тэгээд B нь болохоор биш та. Temporary мөн ч юм уу биш та. Was that temporary модалтай тийм ээ. За temporary биш магадгүй болоостай. За тэгээд useful гэвэл бас нөгөө залуул гэх юм уу зүгээр тийм нөгөө удаан төсвөртэй гэсэн утга нь биш. Тэгээд emotional гэдэг нь бол бүр ямар ч хамааралгүй болж байгаа. Тэгээд popular гэвэл withstood гэдэгт ороход бол юусаа зохицохгүй юм уу та. Тэгэхээр баг A хариулт нь болж байгаа юм да. Yes, тэгэхээр cool гэдэг нь юугаараа л онцгороод байна гэхээр slang үг гэдэг чинь амар temporary зүгээр нэг хэсгийн хугацаанд модонд оруулах хүн болох хэрэгжилж байгаа болчдөг гэсэн утгатай шүү дээ, тийм үг мөртлөө slang үг мөртлөө 1728 оноос хойш ашиглагдаад одоо хүртэл ашиглагдаж байна. Тийм болохоор яг цаг хугацааных нь хувьд төсвөртэй гэдэг утгаараа ярьж байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр youthful гэхээр цаг хугацаанд болохоор биш, emotional гэдэг нь бас цаг хугацаанд болохоор биш. Popular гэдэг чинь одоо хүртэл popular байгаагаар онцгой юм чи харин биш болчихж байгаа. За тэгээ temporary зөв шүү дээ, тийм. Yes, right. За vocabulary and context бас одоо ингэ хийхэд гайгүй ойлгомжтой байгаа л гэдэг. Тэгээ шууд quiz руу орох уу яах вэ? Дахиад өөр ажиллах уу? Quiz руу орчоо гэдэг нь асуултууд артикл нь урт болчихно. Гэхдээ тэрийг бүгдээрээ TOEFL-ийн асуултууд угаасаа paragraph-аар холбоотой байдаг юм чи paragraph-аар нь уншаа авчна. Тэгээ асуултууд нь facts and details, negative facts, vocabulary reference-ээр хоёул орчно гэсэн үг. Дөрвөлөө орчно гэсэн үг. Тэргээ хийх үү? Yeah. Okay. За тэгвэл нэгдүгээр асуулт нь paragraph 1-тэйгээ холбоотой байгаа юм чи эхлээд шууд paragraph 1-ийг уншчих. Ер нь TOEFL дээр тэгж байгаараа юу штэ. Одоо ингээд их чин гараад ирэн штэ тий. TOEFL дээр тэнгүүт тэр их чин заавал scroll-дож дуусгачаад question руу ордог байхгүй юу. Гэхдээ question руу орсон ч гэсэн их чин хажууд чин 170 чин ингээ харагтаа байж байна. Тийм болохоор зөвөр шууд scroll-доод question руу орчоод тэгээд эхний асуулт нь угаасаа paragraph 1 гэж эхлэх юм чинь paragraph 1-ээс уншиж авчвал хамаагүй цаг хож шүү заяа. За тийм болохоор эхлээ paragraph 1 уншиж. За
За яруулсан уншиж чадах уу? Окей. Нэгдүгээр параграфын уншимтыг. Нэгдүгээр параграфын тий. За. Car registrations in the United States rose from 1 million in 1913 to 10 million in 1923. By 1927, Americans were driving some 26 million automobiles, one car for every 5 people in the country. Automobile sales in the state of Michigan outnumbered those in Great Britain and Ireland combined. For the first time in history, more people lived in cities than on farms, and they were migrating to the city by automobile. Okay, can you summarize it in like one sentence? Нөгөө Америкт болохоор машинтай хүмүүс гэсэн үгтэй дээ баг. Машинтай хүмүүс нь 1 саяас 10 сая хүртэл тэр үед өссөн гинэ. Тэгээд тэрний дараа нь 5 хүн болгонд 1 машин тийм байхаар машинтай болсон гинэ бүгдээрээ. Тэгээд details дугаар орохгүй summarize хийгээвэл зүгээр л Америкт хүмүүс амар машин ундаг болсон. Yes, exactly. За тэгвэл шууд нэгэ хийчих уншаад reference юу байна те? Question байна те? Би энэ дэлгэцэн жоохон жижигсгээд асуулт нь юу н хоёлаа харагдаж чадчихна уу? The automobile sales. Дахиад жоохон доошлуулчих. Yeah. За дахиад жоохон. Тэгвэл дийн юм шүү. За яагаад лээ? Яг өмнө нь болохоор нөгөө нэг машины sales-ыг нь ярьж агаад Michigan Pages- нь ярьж дараа нь шууд Britain Pages нь ярьсан болохоор тэр automobile юм шүү. За яг hold on. За яг л энэ өгүүлбэртэй л холбоотой байгаа шүү дээ тий. Тэнгүүтээ car registrations гэчихээр бүр хамгийн ихний өгнөлч арай л холдчиход байна. Тийм болохоор биш болчлоо. Яг ганцхан автомобилийн тоо хэмжээ биш, яг борлуулалтыг нь ярьсан юм чи автомобиль ганцаараа бол биш болчихно. Би бол бүр хамаагүй тий. Маш ярьж байгаа. Тэгэхээр yes, this is correct. Good job. За хоёр дахь ч гэсэн ер нь за. Шин сарам you here? Яа зармийнх нь нэр нь харагдахгүй юм л. За шин сараа хийчихгүй хоёрын. За тий. The automobile was every American's idea of freedom, and the construction of hard surface roads was one of the largest items of government expenditure. Often at great cost to everything else, the growth of roads and the automobile industry made cars the lifeblood of petroleum industry and the major consumer of steel. The automobile was every American's idea of freedom, and the construction of hard surface roads was one of the largest items of government expenditure, often at great cost to everything else. Ахнес нь уншаач юм уу? За тэгээд хариулт нь дээр юу вэ? Яа санийхаа уншсан paragraph summarize хийгээрэй. За. Ер нь тэгээд автомобиль нь дээр Америкчуудын нэг тийм гол хэрэгтэй байсан гэх юм уу? Нэг тийм хөл утгатай юм. За ер нь бол машин унснараа юу зам ч гэсэн айвуух баригдаж эхэлсэн. Тэгээд автомобиль их болсноор ямар үр нөлөөтэй байсан бэ гэсний талаар нь гарч ийн тийм ээ. За окей. За lifeblood тагаа өгүүлбэрлэгээ тэгвэл авч. За. Нэг тийм гол чухал юу болсон. За тэгэхээр би юм уу Ахнаас нь эхлэе. энэ бол дээр арай нэг
яг тэр нэг life fluid obstruction юм гэдэгтэй нэг юм хамаарлахгүй арай утгасан байна. Яагаад л? За. Super гэдэг чинь supervisor гэдэг чинь одоо хардаг хүн, хяналт тавьдаг хүн гэсэн үг шүү дээ. Тэнгүүтээ одоо тэр зам их тавьсан нь зам хөгжсөн нь тэгээд автомобиль машины индустрийн машинуудыг supervisor хяналт тавьдаг зүйл болгосон гэсэн утгатай гараагаа мэдчихсэн яасан энэ хамаарлах байна. За цаашаа. За тэгээд би энэ алт нэг чухал хэсэг гэхээр тохироод болж байгаа. Тэгээд C-ийн алт дээр нэг өрсөлдөгч мөрдөлсөлдөгч албаас нь шүүмжлэгч гэсэн утгатай өглөө. Тэгэхээр бас тохирохгүй. Тэгээд D-ийн бас serious street гэхээр бас тохирохгүй. Харин ч эсрэг санаатай болчихж байгаа шүү дээ тий. Тэгэхээр Yes. Ойлгомжтой үстэй. Yes. За. Лежаарай. За paragraph 3 ямар ч байсан юм шиг юм байна. За paragraph 3-ийн за хин хулан байна. Хулан им. Марс байсан, ангараг байсан юм уу? Сая орж ирсэн үү? Дүүгээ онтолч дараад ирлээ. За. Окей. Тэр чинь хулан байна. Хулан. За тэгвэл ангаргаа 3-ын юм шүү дээ. За. Байна гэсэн үү? За байвал гэлсэн. Яачраа сонсохгүй болохоор. Байна. Хулан. The automobile was every American's idea. B. Орон ашиглав. In 1956 гэд. 1956. Congress in the Interstate Highway Act, the peak of half century of coincide while building a government expense and the largest public work program in history. The result was a network of federal subsidized highways connecting major urban centers. The interstate highways stretch American mobility to near distances and two-hour commutes, traffic jams, polluted cities, and Disneyland became the standard feature of life. Like almost everything else in the 1950s, the construction of interstate highways was justified as a national defense measure. Okay, can you sum it up? I can. You can? I can being it ever. Okay, за бэлгүүдээ төгөлөр сонсон байх гэж надад. Can you summarize it? Бас нэг төгөлрөөгөө наашлаа гэж бодлоо. За summarize хийчих тэгвэл. Sorry, being it царайг нь харж байгаа хүмүүс рүү очиод байгаа шүү. Царайгаа камера асаагүй хүмүүс рүү сайн холбогдож чадахгүй байх шүү. За, can you summarize? Ихнээр нэг ойлгосон шүү. Энэ дээр чадахгүй юм гэж. За, ангараг чадах нь. За, чадах нь биш чадчихаа. Энэ ихнээр нь унших шүү. Зүгээр 3 дахь нь уншчихсан. Багш би ярьж байгаа. За, тэг хин бэ? Яруус. Окей, за. Cool. Nice. Юу яасан гинэ нөгөө машин ихсэн болохоор юунууд замнууд айгүй их баригдаад тэгээд нөгөө хурдны замнууд ихсээд ийшээ тийш очих амархан болсон гинэ. За тэгэл yes exactly. Ийм л байсан биз. За тэгвэл яачих. Энэ мөн байна уу? За hold on. Let's
Асуултын л чамд гаргаж өгөхгүй л байна л та. За in frenzied гэдэг үгийг өгтөө үйлбэрээ уншиж чадах уу дахиад. Тэгээд за. In 1956, Congress passed the Interstate Highway Act, the peak of a half-century of frenzied road building at government's expense and the largest public works program in history. Юу нөгөө 56 онд байсан тэр нөгөө амар замраагүй замнуудаа зассан гэж байгаа юм шүү те. Үгүй. Тий аку. So in 1956 Congress passed the Interstate Highway Act гэж ямарчсан нэг тийм хууль ч юм уу act pass хийсэн байна. The peak of a half century of frenzied road building at government expense and the largest public work program in history. Тэгэхээр түүхэндээ одоо хамгийн ихээр шин зам бариад одоо тэр улсан улсаас нь санхүүжүүлээд шин зам маань бариад амар одоо road building амар их болсон л гэсэн утгатай гарч штэ. Ер нь бол контекстээс би ч гэсэн frenzied гэдэг үг яг үнэн мэдэхгүй. Гэхдээ яг контекстээс л угаасаа хаан штэ мэдэхгүй гарч ирэх юм чинь. Контекстээс ойлгох юм бол the peak of a half century of frenzied road гэдэг. Тэгэхээр yes тийм утгатай гарч. За тэгвэл хариултад харъя. Тэгэхээр intense гэхэр чинь болж магадгүй л тийм болж болох юм байна. Intense. Тэгээд scientific гэхэр чинь зам одоо scientific building гэж юу байх вэ тий. Тэгээд seeing disorganized гэж тийм замраагүй замны төлөө их мөнгө зэн гарахгүй юм чинь. Тэгээд дийг нь болохоор wasteful гинэ бас эсрэг утгатай болтой явцлаа. Тэгэхээр A intense юм шүү. Yes. За тэгвэл the road building in the 40-50-ыг өөр юм байна. Их баяр байна уу? Их баяр байна уу? За нэрнүүд нь яцгаад харагдахгүй юм аа. Ананд байна уу? За тэгвэл яачих. Царайг нь харагч байгаагаар тэмүүлэн дөрвийн ч. Why are you so surprised? За. Say text анхаарсангүй гэж. Харалтаа come on guys, something just see. Тэмүүлэн чи арайч та тэмүүлээ. Browser pilot mode-д орсон. За уусаа би дуудагдсан чигээс олсон чинь. За тэгвэл одоо анхаарчихсан. 1940-50 оны road building process-ыг which sentence best describe хийж байна гэж нэ. За тэр хэсгийг хаана хаагаарай. Бүгдээрээ хаагаарай. Тэр paragraph 2-оос 3 хүртэл байгаа юм шүү. 2-оос сая хэлсэн бэ? 2-оос 3 хүртэл байгаа юм шүү. Хин ярьж байна? Who's speaking? Шин сараа. Окей. За тэгвэл 2-оос 3 хүртэл тэр road юу ямар байна гэж ярьж байна. За хараад. Sorry. Текстийг гаргаж ирсэн дэрх тий. 2-ын төгсгөлд байна уу? After гээд. Аха, 2-ын төгсгөлд тэгээд 3-ыг хэрэглэв. Yes. Reached new heights and new roads led out to the city to the suburbs where two-car families transported children to new schools and shopping malls and like almost everything else in the 1950s, the construction of the interstate highways was justified as a national defense measure. Get гарчээ. Доошлолч хариултад руу ороо харч байгаа. Ямар ч байсан хариултад нь ямар вэ харч байгаа. Тэгээд тэндээс eliminate. Okay, it was the last public works project funded by the federal government. Get here. Биштэй хамгийн сүүлийн ажил угаасаа биш юм гараагүй. No, B. It cost more money than the government spent on national defense гэсэн мэдээлэл гараагүй тий.
See, it produced a network of highways that favored large cities and suburbs. Ер нь бол yes, тэ. Зөндөлн highway, зөндөлн. Thank you for the light. За, зөндөлн highways идэр баригдсан зам амар хөгжсөн хүмүүс дандаа хот руу орж ирдэг болсон. За, сибэж болохын it led to an increase in the demand for better public transit system. Хүн болгон карта болсон юм чи нэг public transit бол demand идэр үүссэн юм биш үү те. Тэгэхээр за C байлаа. За, D. The word scan in a paragraph. За, химбэн солонгоо те. Солонгоо тэгвэл тавыг хийчихв. The paragraph regulation. Yes, vocabulary and context. The federal government granted the predominance of private transportation between 1945 and 1980. 75% transportation was spent on highways, while a cent 1% went to buses, trains, or subways. Even before the interstate highway stamp was built, the American bias was clear, which is why the United States has the world's best road stamp and nearly its worst public transit system. За, юу гарав? Юуны тухай гарав? Энэ сосос үсгэн үү? За, ер нь одоо тэгээд тосноор засгийн газрын санхүүжилтийн хөвчлэн одоо энэ машины зам руугаа яваад идэг. Амар баг 75% машины зам руугаа яваад 1% зөвхөн одоо экспорт руугаа transportation руу явдаг гэдэг юм. Тийм болохоор Америкчуудын одоо зам нь амар дэлхийд хөвсөж тэгээд ихэнх үсээ public юм болохоор амар муу. Perfect. За тавраагаар. The word scan in a paragraph 4 is closest in meaning to. За яг уу. Тэрлүүлээ дахиад очих уусал санаж байна уу? Right, for the more important scan word 1% гэдэг энэ дээр гарч ирсэн шүү дээ тий. 75% yes. Хин бичсэн байсан. Үгүй биш. Sorry, өөрөө гарчихсан. Тэмүүлээ, yeah, you're right. За. More important of this, very generous was the За, юу асуултан дээр байж ах уу, дээшээ очих уу? Асуултан дээр. За. Here, privately funded symbol, barely. Okay, за hold on. Чатаа шалгах юм бичсэн байна. За тэгэхээр 75% дандаа юурууга private automobile руугаа явцсан. Тэгээд scan 1% гэдэг чинь ямар ч байсан 1%-тэй тодтогч байгаа тэмдэг нэр байна тий. За тэгэхээр энэ хариултууд нь бүгдээрээ тэмдэг нэр байна. За гэхдээ яг main point нь байх юм бол уншаад үзэх юм бол нэг тийм яожилсан санаа ер нь бол гарч ирж байгаа үстэй. Scan 1% гэхээр тэгэхээр хариулт нь болохоор more important B. I'm sorry. Та нар залхсан гэж байна. Yes, B, barely sufficient. Арайч нэг хүрсэн. More important also биш арай дуржсэн болохоор биш. Very generous opposite idea. Privately funded bus opposite idea гаргасан. Хэлсэн. Yeah. Амар цоротод байна. За 6. According to the passage, the growth in the number of cars had a positive impact on all of the following except the passage бүгдээр уншсан юм чи одоо дахиад нэг очоод авах хэрэггүй шүү дээ тий. За та билгүүдээ. Чи өнөөдөр надад өртчихжээ. Яруу. Тийш. Оншгүй магшаа.
бид нар сая бүгдээр пасч уншаад ер нь бол ойлгочлаа шүү дээ. Чи дахиад ихнээс нь унших юм уу? Үгүй наа чи accept болохоор жоохон хэдэн. Нэрээ уусаа пасч параграф шин бол заа. Уусаа за гэхдээ бусад очилгоч л да яг энэ хэсгийг хайчих. Болох уу? Уусаа тэгээ сая миний санаж байгаагаар shopping mall эдэргээд энэ tourism тэгээд service station эдрийг юу automation хийсэн ашигтайсан гэдэг тэгэхээр subway system л хата. Subway ч уусаа юу вэ? Ингээд богоон биш метро өстэй. Yeah, уусаа сая public transportation public transportation дээр хинч айгу баг мөнгө зарцуулсан юм чи public transportation subway systems гарч байгаа болохоор ер нь бол gas хийж болно шүү дээ тий. Гэтэ make sure хийхин тулд саяны хэлсэнчлэн буцаад сая айгу сайн сансан байна би бол санахгүйсэн. Гэтэ apparently tourism service station shopping malls гэж хаана гарч ирж байна. Би санаагүй л дээ уусаа тэгээд уусаа байлаа шүү дээ. Yeah. Service station сайн л гарч ирж штэ ер нь бол мото oops. Pardon. За далаа. Бүгдээрээ ойлгоод явж гин үү? Аха. Yeah, далаа. According to the passage, the American attitude toward the automobile has resulted in what? In sorry, нэр нь үнэхээр харагдахгүй болохоор энэ цэцэг барьж байгаа зурагтай. Хэмэлээ. Гүсэтгэл гэрэл чулуун мөн билүү биш лөө. Хүүхдийн зурагтай юу? Үгүй нэг юм ногоон цэцэгтэй за болчихё. За тэгвэл мөрөн байна уу? Мөрөн байна уу? За тэгвэл 7-ыг хийчих юм байна уу? Одоо яг сонсож байгаа хандалж байгаа юмс. Эй вэ? Аха, эй. Хин яриад байгаа юм бэ? За хин ч байсан. Эй, according to the passage, the American attitude yes, ойлгомжтой шүү дээ энэ бол. Who did that? Good, thank you. Yes, private cars хүмүүс хэрэгэлдэг болсон. Loss of farmland, destruction of traditional farmland гэж хэлээгөө farmers зүгээр холцсон гэсэн болохоос бүр destruct хийсэн юм байгаагүй. An increasing number of deaths due to car accidents not mentioned. Probably yes, but not mentioned. The criticism of the amount of money spent on roads. The criticism бол сая атрын тэгж бичсэн болохоос public зүгээс гэж гарсан юм байгаа шүү дээ. The bird song. Дараагийнхыг хийж эхлэе. Now бүгдээрээ pay attention хийн шүү. Автомат өдрөөр тавихгүй шүү. За bird song нэг нь уншчих. Хин уншмаар. Учрал уншчих. Wanna read? Yeah. One instance in the animal kingdom with parallels to human music is birdsong. Much has recently been discovered about the development of song and birds. Some species are restricted to a single song learned by all individuals, while other species have a range of songs and dialects depending on environmental stimulation. The most important auditory stimuli for birds are the sounds of other birds, including family or flock members and territorial rivals. For all bird species, there is a prescribed path to development of the final song, beginning with the subsong, passing through plastic song, until the bird achieves the species song or songs. This process is similar to the steps through which young children pass as they first babble and then mimic pieces of the songs they hear around them. Although ultimate output of human singers is much vaster and more varied than even the most impressive bird repertoire. За repertoire гэдэг нь тодруулсан байх бодвол stock of songs гэж юм тий. За summarize хийж. Bijudé гинэ.
Чи яасан сая зүгээр анхаарахгүй зүгээр юм шигтэй юм. Амар үг үгэд анхаардсан юм шүү. Харин Энэ зүгээр юу байна? Амттын дууны талаар байна. За ер нь бол чумуунууд нь нөгөө хаанаас яаж дуу муугаа сурдаг мурдаг. Тэнгүүдээ юу нөлөөлдөг. Тэгээ яаж сурдаг л шүү дээ. за тийм амархан окей. За дамргаар тэгвэл the word range in the paragraph 1 is closest in meaning to. За range in then. Босоо. Асуулт руу очив. Тэгээ. Yeah. Сим шүү. Variety. Yes. Student y eliminate хийлээ. Орол хорын eliminate хийсэн. Variety биш болохны элемент байсан. Yeah. За маялахгүй зүгээр өсвөл. Range хэр нөө сайн нөө олон төрлийн мөрөлтэй юу гэрсэн нэг тиймэрхүү утгатай юм ярьсан. Тэнгүүд region хэрсэн утгагүй, memory бас утгагүй, system бас утгагүй. Тэгээ variety нь зөв. За тэмээтэй. Okay. За эсрүүгээр how does the development of song in birds parallel its development in humans? За яагаад parallel байдаг байсан бэ дэлгэр маа? Яагаад юугаараа parallel? За юугаараа parallel байдаг вэ? Яаж parallel болдог вэ гинэ? Дэлгэр маа мөн биз дээ. Girl. Үгүй мэн. Дөрөн жаргал. Sorry. Яг. Sorry. Дөрөн жаргал. Ишэний ичгдэх. Уншсаа дууссан мөн юм. Paragraph 1-ээс ер нь л. Заглаа. Yeah, paragraph 1 дээр байгаа зү. Асуултанд тэгэхээр чамаас юу гэж асууж байна? Тэрийг ахлаад determine хийж. Нэг хүмүүсийн болон шуудын нэг development ингээд адилхан байгаа зүйл юм. Parallel хэрэг адилхан гэсэн. Yeah, за. Чи. Фасад паст рууч хэрэг байна уу? Эсвэл шууд харчаад ямар. Байна. За. Жах хүүхдтэй адилхан гэсэн юм тий. Where this process is similar to the steps through which за тэр хэсэг юмш. За тэгэхээр ингээд хүүхэд за хэлээрэй. Нэг сонсоод тэгээд ингээд жижигхэн хэсгүүдээ ингээд дуурайдаг гэсэн. Yes, жоо хүүхдүүд чинь хэлд орохдоо ярьж байгаа хүмүүсээ сонсож байгаад үгүй хүмүүс ярьж байгааг сонсож байгааг хэлд ордог шүү дээ. Тэрнтэй нь ер нь бол similar гэсэн. Гэхдээ хүмүүсийнх нь болохоор хамаагүй тийм vast variety болж чаддаг гэж шүү дээ. Ер нь бол тий. За тэгвэл тэрийг л асуулт харилцсан хань. Bird song and human music evolved during the same period in history. За энэ бол бүр амар off topic-тэй. Ерөөсөө not mentioned. All birds and humans are capable of learning a large number of songs. За энэ мөн үү? Сигийн хэрцваа. Би яагаад биш болчих вэ? Гэхдээ биш юм уу? Яагаад зүг болчих вэ? Сонсон. Адилхан дуудсан юм гэсэн шүү дээ. Тэгсэн чинь юу саяны юун дээр л уусан гэж гаргаж paragraph нэг. За. Сигийн ч гэсэн биш юм. Яа. Бас ер нь л not mentioned тийм. За. Тэгээд энэ бол ингэж байж. Processes through stages in both birds and humans. За тэр stages нь юу лээ? Нэг сонсон юугаа ингэж хөрвүүлээ. Тэгээд дуурайж гардаг. The first babble, then mimic гэл нэм stage байгаа шүү дээ тий. За тэгвэл 10-ын ангар
10 амархан юм чи 10 11-ийн хоёул ингээд ангараг хийж өгөх үү? 11 би чиг. За хийхэд. Эй, уусаал шууд болохоор. За ер нь бол yes шүү дээ тий. Мимик дагаж дөрөх бусдууд нь тийм утгатай биш байна. За 11. Химэр байгаа хүн байна уу? Параграф 2 уншим шүү тий. 11. 10 сая юу гэсэн бэ? 10 сая imitate гэсэн шүү. Хин сая асуусан бэ? Параграф 2 уншим шүү тий гэсэн 11-ийг хийхэд. Yes. 11 хийхэд paragraph 2 уншин сая 10-ын imitate юу дахиад тайлбарлах хэрэг байна уу гэсэн сая их асуух шүү болохоор. Гоо. За гол paragraph 2 уншиж за. За, уншаарай. Okay. Ангараг сая гараа. Ангараг за. За гараа өргөсөн мэт. Би асуусан гэсэн. Дахиад тэгвэл тайлбарлах хэрэг байгаа юм уу? 10. Зүр. Хоёр уншаа. Underlying all avian vocal activities, the syrinx, an organ unique to birds that is located at the first major branching of the windpipe and is linked to the brain. There are general parallels between the syrinx in birds and the larynx in humans. Both produce sound when air is forced through the windpipe, causing the membranes to vibrate. However, compared to the human larynx, which uses only about 2% of exhaled air, the syrinx is a far more efficient sound-producing mechanism that can create sound from nearly all the air passing through it. За амар scientific ер нь бол мэдээлэл байлаа тий. Can you summarize it? Бараг шүгэл юм шиг байна. Elaborate more please. За шовоо хүн хоёр шүгэлтдгийг тайлбарласан юм шиг байна. Windpipe гэж шүгэлт мөн үү шүү? Windpipe гэдэг нь тэр доор нь glossary дээр нь тайлбарласан байна тий. Main airway to the lungs trachea гэж штэ. Би сама пичүү. За. Тэрний яга. Энэ нэг хүний дуу хүн шуурын дууны нэг ялгааг нь хэлж чинь л да нэг шуунлахаар syrinx хүмүүс болохоор larynx гэдэг юм байгаа. Тэгээд яаж ингээд нэг тэгээд тэрнийхээ процесс нь хэлж чинь л да яаж ингээд vibrate хийдэг тэгээд угаардаг гэл тэр хоёрын ялгаал байна. Yes. Ер нь аль тийм. За тэгвэл 11-ээ шууд харжаад яаж чадах буцаад пасс руу орчмоор байна уу? Буцаж очмоор ах шүү тий. Айгу detail байна тий. Гүр шууд дийн юм шүү. Ой. Санаж байгаа мó шүү. Тэ нөгөө larynx нь зөвхөн 2% билүү ашигладаг гэдэг. Тэгээд syrinx нь баг их бүгдээр нь ашигладаг гэсэн байна. За бусдууд нь санахгүй байж магадгүй тэр хэсгийг ямар ч байсан. Yes, however, compared to the human larynx, which uses only about 2% of exhaled air, the syrinx is far more efficient sound-producing mechanism that can create sound from nearly all the air passing through it. Here, syrinx, yes. За тэгэхээр D болж байна. За бусдуудын гэхдээ syrinx is A яригдсан уу? The syrinx is located near the windpipe, but the larynx is not гэдэг юм яригдсан уу? Larynx нь тэгвэл хаана байдаг гэж хэллээ? Okay, first major branching. There are general parallels between larynx and both produce sound. За тэгэхээр both produce sound when air is forced through the windpipe, causing the thin membranes to vibrate. Here, the windpipe нь хоёул syrinx larynx хоёуланд нь холбоотой байж тээ тий. Тэнгүүд A дээр нь болохоор ганцхан syrinxтэй нь холбоотой тийм байршилтай нь хамааралтай юм шиг бичсэн байгаа болохоор биш болж тий. За B, the syrinx is larger than the larynx relative to body size гэсэн мэдээлэл гараагүй штэ. Яг body size-ийн хувьд хэмжээгийнх нь хувьд гараагүй зүгээр л air хэр их use хийдгээр нь харьцуулж ярьсан болохоор би энэ бас буруулчихж байгаа. The syrinx produces a wider variety of sounds than the
larynx гэдэг хийж байна. Wider variety create sound from nearly за орж ирж байгаа агаараа бараг бүх агаарыг нь ашиглаж дуу гаргадаг гэсэн. За гэхдээ тэр гарч байгаа дуу нь бол амар wide variety гэж хэлээгүй шүү дээ. Угаасаа эхний paragraph дээр ч гарч ирж байсан. Human singer is much more vaster гэхээр хүмүүс бол яг дуу гаргах range-ээр хамаагүй илүү. Гэхдээ air ашиглах нь бол cervix илүү юм байна. Okay. За тэгэхээр энэ нь болохоор D байлаа. 12. What aspect of bird song suggests the involvement of the brain in the control of song? За цаашаа paragraph 3 уншаах уу? Paragraph 4 Oops. Paragraph 3 уншчих юм байна уу? Их төвшөө уншчих тоо. Yeah. Possibly the most interesting aspect of bird song from the perspective of human intelligence is its foundation in the central nervous system. Like humans, birds have a large brains relative to their body size. Song is a complex activity that young birds must learn, and learning implies that higher brain activity must be complex in the control of the song. This control is associated with two sound control centers in the avian brain. If the links between these centers and the syrinx are interrupted, the bird is unable to produce normal song. Moreover, bird song is one of the few instances in the animal kingdom of a skill that is lateralized. The song control centers are located in the left side of the avian brain. Bird song, while similar in the will result in much less damage. Bird song-ыг ер нь аваа гаргаж марах юм болохоор зэрэг тархитай илүү холбоотой тэгээд шоу бусад амьтдыг бодвол бие хэмжээндээ илүү том тархитай гэсэн талаар ярьж байна. Okay, за 12 тэгвэл яваад үзье. What aspect of bird song suggests the involvement of brain in the control of the song? Шууд харуулж чадах нь. Please. Гэт нэг хараад тун. Ха? Yeah, yes. Tomujin was right again. Гэж биччихсэн зүгээр хэлчихлээ. За. Хаана хийх юм бэ? За тэгэхээр асуултан дээр нь болохоор involvement of brain in the control of the song. За яг тэр song тулж захта control хийхэд brain ямар холбоотой байд юм бэ гэж энэ хайл. Brain activity must be complex гэнэ. Хоёр төвлөр тэр юм. Like humans гэдэг. Song is a complex activity that young birds must learn, and learning implies that higher brain activity must be complex in the control of song. Yes, this control is associated with two song control centers in the avian brain. The links between the centers and one way. The purpose of a song is similar in birds and humans. Can go биштэй. Яавчлаа. Яа, ерөөсөө юм гараа биш. За bin. Song is a complex activity that must be learned. Сайн ингэж гарсан тийм ээ. Young birds бол гэж гарч ирсэн те. За see. Birds can produce two separate sounds at the same time гэсэн юм гарав шүү дээ. Ерөөсөө гараа. За D. Song consists of a wide variety of musical notes. Yes, ер нь бол actually complex гэж хэлсэн л дээ. Гэхдээ яг тийм wide variety гэж хэлсэн. Yeah, ер нь бол factually truthтэй. Гэхдээ яг brain тэ холбоотой талаас нь хамааралгүй байна шүү дээ. Яг асуултынхаа involvement of the brain in control of song тэ хамааралгүй байгаа юм чинь. Өөр болж байна. За 13-ыг хийх юм байна уу?
Oops. Их баяр хийж чадах. The word lateralized vocabulary and context байна те. Paragraph 3. За. Ер нь бол нэлээд бүдэг сонсогч. Тэшээрээ. За. Гарна. Дата сонсогч. За, тэр lateralized тэрний доорны үг уусаа. Yes. Тэр үгний явцыг. Moreover, birdsong is one of the few instances in the animal kingdom of skills that is lateralized. The song control centers are located in the left of the avian brain. Yeah. За. Тэр нөгөө нэг яг semicolon тавиад дараагийн хэсгээр зүүн тархин байдаг гэсэн шүү дээ. Тийм болохоор яг ямар skillтэй гэхээр тэр skill нь болохоор A гэдэг link to specific area of the brain гэдэг. Yeah. Yes, the song control centers are located in the left side of the avian brain гэдэг амар specifically ер нь бол гаргаж өгч тий. Тийм үү. За тэгэхээр high level гэдэг хэсэг гараагүй зөвхөн нэгэнтэй linked байдаг гэж гарсан. Shared by all species гэдэг ч гэсэн not mentioned байсан. Easily damaged or destroyed ч гэсэн not mentioned тий. Тэгэхээр A болж байна. За тэгвэл чи шууд 14 ч гэсэн хамт хийчих төө. The word there in the paragraph 3. За in lesion there will destroy birdsong, while similar lesion in the right half of the brain will result in much less damage. There becomes for left side of the avian brain. Сонсогдохгүй шүү. D. За тайлбарлаарай. Өмнөх хөвгөлт ингээд нөгөө нэг сүүлд нь гараад ирчих болохоор. In the left side of the brain get. За yeah. There гэж байгаа юм чи энэ дөнгөж эхэлж байгаа юм чи ямар ч байсан өмнөх хөвгөлтөлгөө холбогдох юм байна. A lesion there will destroy birdsong, while a similar lesion in the right half of the brain will result in much less damage within there. But while a similar lesion in the right half of the brain get гараад ирчих юм чи гараад ирчих юм чи энэний left side-тайгаа ч гэсэн холбогдож болж байна гэдээ imply хийж болж штэ тий. Imply хийж болно угаасаа бас тийж гарч ирж байгаа. Тэгэхээр тийм юм бахнэ. За the central nervous system гэсэн хэсэг ойролцоо refer хийхээр газар гарч ирээгүй. The syrinx нь болохоор syrinx дотор юу байхгүй шүү дээ. Sorry. За тавиагүй дээр юм байна баг. За the syrinx дотор байрлахгүй шүү дээ. Lesion there гэдэг нэг байршил хэлж байгаа. Тэр нь left side юм чинь syrinx нь бишгэлж байгаа. The animal kingdom ч гэсэн хамааралгүй тий. Яг тэр lesion-ийн байрлалд яг тэр амьтан дотор байгаа юм чинь. За 15. All of the following statements characterize birdsong except гэдгийг шууд За одоо эндээс яг birdsong-уудыг аль нь ингээд яг сайн дүрслэхгүй гинэ. Тэнгүүтээ аль нь биш дүрслэхгүй гинэ. Зэрэгээр accept гэж болохоор. Passage.
Дагш асуулт орч. За тэгвэл мэддэг юмнуудын кросслууд биш үү? Тэг. За болохоор шуунууд болохоор гаднах юм биш өөр бусад шуунуудыг сонсож дуусгах гинэ. Энэ болохоор үнэн. Тийм тэ. Тэрүүгээр хүмүүстэй адилхан гээ гарч ирж байсан тий. Би нэр нь судлаа. Нөгөө нэг 3 дугаар параграф дээр дууд сурдаг гэсэн өөрсдөө энэ би тэр нь болохоор ингээд нөгөө анх төрөхдөө тэр нөгөө нэг бүрэн чадвартай дуулж чаддаг чадвартай төрдөг гинэ. Тэгэхээр би зүг. Энэ дээр бүгд хариуцлаа. Yes, the saying is produced in the hearing sign all was the soothing parameter side nga бүгдээрээ ярьсан те гарсан. The central nervous system has the lead role in control of song гэж энэ soothing parameter гарсан те. За ойлгосон мэт те. Пасч ойлгосон бол энэ асуулт ойлгомжтой байгаа хэ бусд нь үгүй нөө. Ойлгохгүй юм байна уу? Ойлгомжтой. Окей. За цаашаа яг асуултууд байх нь байна. Гэхдээ та бүр шинэ асуулт унших болчоор 10 минутанд I don't think that's effective гэм болохоор ер нь л өнөөдрийнхөө яг analysis-ийг ингээд ер нь бол дуусгачих юм уу гэж бодож байна. Та нарт энэ үндсэн дөрвөөс энэ дөрвөлээ амархан байна уу? Арай хэцүү аль нь? Тийм юм байна. Эсвэл ер нь бол видео контент дээр үзэж хахад хамгийн сонир санагцсан асуултын төрөл юм уу? Тиймэрхүү юмнууд байна уу? Тэр нэг инференс амар санагдаад шүү дээ. Инференс үү? Тийм, ямар ч нэг амар санагдаад байна. Окей, тэгвэл тэр нь инференсийг хийхдээ чамтай нэлээд болж ажиллая. Тэгээд инференс санам байдаг summarizing арай ороогүй байж магадгүй. Summarizing important ideas өчигдөр орсон тий. Үгүй л. Ороогүй хоо. За, summarizing important ideas бас заримдаа жоохон хэцүү байж магадгүй бүх passage-ад өгөндөг болохоор. Гэхдээ ер нь бол facts чинь яг сууж болчих юм чинь гайгүй байх. Энэ дөрөв ер нь бол гайгүй байгаа гэж бодоод би та нарт угаасаа assignment ажигсан айгу жоох өгсөн шүү дээ. Ер нь бол right. Исаа фасалтай байсан. За өөр ярих юм байна уу та нарт? Гэхдээ нэг асууж ирлаа. Яагаад IELTS биш TOEFL гэж? IELTS хэцүү. Яг заавал IELTS биш TOEFL гэж хэлээгүй л TOEFL нь яг US сургуулиудад илүү стандарт гэж яадаг болохоор л TOEFL-ыг гэж хэлж байгаа гэсэн. IELTS нь болохоор Canada, Australia гэдэрт бол илүү стандарт байдаг шүү дээ. Yes. Physical class дээр болохоор ер нь бол дандаа practice хийхдээ явагдана. Та нар өөрсдөө яг тест дээр ажиллаад очихно. Тэгээд ямар хинүүд нь ямар асуултан дээр хамгийн их алдчихээн эсвэл аль section дээр аль section-ийнхаа аль асуултан дээр илүү их алдчихээн аль дээр нь илүү тусалцаа хэрэгтэй байна гэдгээс нь шалтгаалаад анги дотроо дахиад групп болоод тэгээд би болохоор тэр группууд дээр нь очиод ер нь бол suggestion feedback гэдэр хийх маягаар явагдана гэж бодож байгаа. Тийм болохоор тэгэхээр нөгөө нэг та нарт арай илүү personalized болох. Яагаад гэвэл заримд нь одоо making inferences амархан байгаа бол заримд нь амар хэцүү байж магадгүй тий. Нөгөө амар хэцүү толгой ярилцсан нэлийн тийм байж магадгүй гэдэг талаас нь тэгж явж байгаа. Багш practice test бүтнээр нөх юм уу? Practice test бүтнээр нөх юм уу? Эсвэл зарим reading-гээ ахиулах хүмүүсд нь reading өгөх юм уу зөвхөн listening, speaking гэдэг тусдаа өгөх юм уу эсвэл бүтнээр нөх юм уу? Mock test яриад байгаа юм уу? Тийм, зөв practice test ихтэй. Practice test хийхдээ одоо бид нар чинь одоо өнөөдөр бол жишээ нь би ганцхан reading авчиж байгаа шүү дээ тий. Тэрнээсээ хамаарал явна гэсэн үг. Аль section дээр ажиллаж байгаагаас илүү хамаарат яа.
одоо reading дээр you can be good гэхдээ reading дээр ч гэсэн жоох хэрэгэлцдэг асуултууд байж магадгүй гэсэн талаас. Тэрнээс биш. Yes. Ойлгосноо. TOEFL-ийн шалгалтаа яг хийдэг юм үү? TOEFL-ийн шалгалтаа 4 сарын 26 хамгийн ихнийх нь гэж очоод тэгээ 4 сарын 26-нд нэг бол бүртгүүлж амжаагүй чадаагүй судлан зурсан ч юм уу эсвэл оноонтой сэтгэл хангалуун биш байхan бол 6 сарын 13 гэж очиж байгаа. 4 сарын 26-нд ер нь бол оноогоо аваад тэрэндээ satisfied байх юм бол өндөр оноо авч чадах юм бол дахиад TOEFL ер нь бол үзэхгүй байж болно гэсэн. Заавал өгөх ёстой юм уу? 4 сарын 26-нд. Preferably yes. Мэндэ гэсэн шүү дээ. Yeah. Бүгдээ нэг газар өгөх юм уу? Үгүй. Угсаа бүгдээ нэг газар байхгүй л гэдэг. Багшаа. Гэтэ 4 сард нь өгөхгүйгээр 6 сард нь яг өгч болно гэдэг сайн бэлдсэн бүртлээ. Яг if you really think 4 сартаа үнэхээр өгөхөд бэлэн биш байхan бол яс илүү бэлж байгаа 6 сард өгч болно л та. 4 сард бид нэр арай амжихгүй байсан надад хэрэгсэн. Яа 6 сард илүү олон хүүхдүүд болохоор тэгээд юм. Үгүй нэг олон ямар ч царт хүмүүс их л өгдөг л дөө. Ер нь бол зүгээр л 4 сартаа та нарт өгөөд иртгэн сайн бэлдээ шалгалтаа өгч амжих юм бол чадах юм бол дараа нь SAT reasoning гэдэг та нар илүү фокуслж чадна. Тэгээ subject-аа илүү фокуслж чадна гэдэг утгаараа. Би 4 сард IELTS өгч байгаа байхгүй юу? Тэгээд тэрэндээ хэрвээ гайгүй оноо авчвал бас ялгаагүй яаж болох юм бэ? Тийм, IELTS-таа сайн оноо авчих юм бол TOEFL угаасаа нэг амар өгөөд ирэхгүй байлгүй дээ. Ер нь бол. Сая хийлсэн байх те ярьсан. Тэмүүлээ. Ярьсан. Одоо ингээд нөгөө хэрвээ IELTS-аа өгчөөд одоо өндөр оноо авлаа гэж бодоход тэрийг TOEFL-ийн оноор ингээд хөрвүүлж болд юм уу? Болдог хаа. Юу одоо IELTS TOEFL ажлын өгсөн нэгэн лүүн хөрвүүлж болно гэсэн үг юм тий. Тэр ажил нь. Ер нь бол IELTS-ийг TOEFL руу хөрвүүлж болоод TOEFL-ыг IELTS руу яаж болдог гэхийг мэдэхгүй байна. Гэхдээ нэг амар хөрвүүлэх шаардлагач байхгүй гэж би бодож байна. Ер нь бол зөвхөн standardized болохоос биш TOEFL IELTS хоёр хоёулаа Америкийн сургуулиуд авах нь авдаг л байна. Яг зарим сургуулиуд IELTS авахгүй биш магадгүй. Тэгэхээр заавал дахиж мөнгө төлж хөрвүүлэх хэрэггүй ч юм уу. TOEFL чинь даан хүн юу компьютер дээр авдаг юм. Яа, TOEFL дээр чинь та нар шалгалтын байранд ороод нэг компьютер дээр сон тэгэл 4 цаг яг компьютерт орол. Хүнтэй байж болохгүй юу? Хүнтэй гэдэг нь speaking гэдэг өгтөө үгүй байхгүй л тийм байхгүй зөвхөн майктаа ярина л гэсэн. Нууш бас чаа нөгөө map юу лээ байж даа. Mapping zapping хийгээд номтой ажиллахад цаастай ажиллахад амар амархан. Яа, SAT дээр та нар яг passage mapping гэдэг хийгээд байдаг штэ passage дээр. TOEFL дээр болохоор яалтчгүй компьютер дээр юм чинь компьютер дээр зурж болохгүй юм чинь passage mapping хийгээд хэцүү байдаг байхгүй. Тийм болохоор миний зөвлөж байгаа юмнууд нь question-ууд нь угаасаа яг paragraph-аараа холбоотой гарч ирдэг болохоор эхлэнийхээ paragraph-ыг уншаад paragraph нэгтэйгээ холбоотой question-уудаа хариултаа тавих юм бол яг зөв юм ач уншаад зөв юм дээр фокуслаад зөв хариулчихна. Тэгээд яа тэгж авахар цагч илүү хоожин тэгээд яг асуултантай холбоотой хэсгээ ч гэсэн тэгээд хараа авчих болно гэсэн. Тэгээд passage mapping хийх боломжгүй болохоор тийм бүгдээрээ full. IELTS дээр бол ярихдаа ч гэсэн хүнтэй ярьдаг штэ. Тэгээд заримдаа хуваараасаар шалтгаалаад юу лээ reading listening-гээ нэг өдөр өгчөөд speaking гэдэг бас нэг өөр өдөр өгöd байдаг болов. Ацсан speaking-ийг ганц төстэй өгöd. Төстэй өгöd тийм хэдэн цагийн дараа мараа ирээд. Харин тийм тий заримдаа баг өөр өдөр өгöd төс. Тийм ба. IELTS-тэй таасаа бодвол арай үнэтэй шүү дээ. Хэд хэдий. 500. бол. IELTS 581 байсан байна. Дөрөвтэй. IELTS-ын TOEFL-аас арай жоох үнэтэй. Тэгээд одоо хүмүүс IELTS айгүй хөгдөг болсон болохоор ер нь бол тэгээ IELTS чи юу л жилдээ 2 удаа бүртгэдэг л үү? Сар болгон бас 2 удаа шүү. Сар болгон. Тийм. Тийм л. Ямар ч гэсэн IELTS-д бүртгүүл одоо хүмүүс айгүй их бүртгүүлээд байгаа болохоор судлан ялсан уусчдаг юм байлээ. TOEFL баг дууссан билээ яг шээ. Бас хуудлна.
Ер нь бол TOEFL харьцангуй гайгүй санагдаж байна. Гэхдээ цагаат болгож болгоод ах юм бол уусаа дуусна байна л да. 2 өдрийн өмнө ч юм амар яарлаад битгүүлчээ бас additional мөнгө зөвлөдөг шүү дээ. Окей. Ялгах TOEFL үнэн үү? Ялгах? TOEFL үнэн үү? Аха, ялгуунаа нөгөө нэг IB дипломтой гэсэн баха. Тийм болохоор TOEFL өгөөгүй. Тэр нь I honestly don't really know. Гэхдээ бас л AP class гэдэг нөгөө гүнзгий class энэ байдаг шүү дээ. Тэрнтэй төстэй ер нь бол English proficiency хэл зэрэг шалгалт өгөөлт яадаг авдаг диплом гэсэн үг. TOEFL-тэй дүүцхүүц юу шалгалтын зэрэгэл гэсэн үг л дээ. Англи зэрэгтэй дипломтой. Эндээс одоо IELTS хийж байгаа юм байна уу? Тэмүүлэн байсан уу? Тэмүүлээ би юм асууя. За. Ер нь ингээ агуулгын хувьд ч юм уу эсвэл нөгөө асуултын хувьд TOEFL IELTS хоёр хэр ялгаатай байна? TOEFL IELTS нараа тийм simple санагдсан шүү дээ. Харин би хүмүүс ингэж байгаа байхгүй юу? IELTS нь арай амархан гэдэг байгаа байхгүй юу? Би хоёулыг нь өгчээсэн шүү дээ. Тэ ямар. Тэгээд авдсан. Хэлэхгүй. Би яг гайгүй тасан л өөрөө л голоод байгаа болохоос. Яг айл нь форматанд нь л бэлтэж форматанд нь use болчих юм бол айл нь гайгүй л дээ. Өмнө жил IELTS бэлж байгаа юм IELTS амархан зү TOEFL-тай харьцуулбал гайгүй санагдаад байна шүү дээ. Харин тий. Харьцуулахад IELTS амархан. IELTS болчихсон. Тэ арай гайгүй санагдаад бүх секшн. Гэтэ IELTS яг даалгаврууд нь арай гайгүй ч гэсэн оноо нь бол арай чанга гардаг санагдсан шүү дээ. Нөгөө алт гэрэхгүй л баг шахав. Yes, нэг алдчихгоот л баг. 8 руу орчих. Наач гайгүй. Юу ACT бэлдээд сатад биш. Юу ACT зам бэлдсэн шүү дээ. Монгол өгдөггүй гэсэн тэр юм. Монгол өгдөггүй ACT юу тийш дээ. ACT Монгол өгдөг шүү дээ. Гэхдээ ACT-ийг харьцуулбал ACT нь арай гайгүй гэж хүмүүс тэгэлээд юм л арай нөө ACT ерөөсөө харж үзэх болох сайн мэдгүй л. ACT SAT хоёроо юугаар өөр юм? яг ялгаа нь exact. Нэг нь Монгол өгдөг, нөгөөт нь Монгол өгдөг. Яг ACT нь юу гэдэг үстэй юугаараа тусдаа байдаг те. Subject-аараа тусдаа байдаг те. Science reading гэдэг нь тусдаа. Гэсэн математик бүр үнэ амархан. Нэрээ архитектур болох юм байна уу? Архитектураар юу? Архитектур. Юу шүү дээ. Даваад тестээр гарч ирсэн гэж. Ер нь data science дээр авах юм амархан юм шүү дээ. Хараад байхад үгүй юу? Би сонгоог яг надад өдөрчлээ билээ. Юу багшаа? Би юу асуух уу? Асуух. Би нэг Монголд болохоор одоо нэг ичнэгээ ингээд болд нь штэ. Орой нэг өдөр нь өөр нэг сургалтангууд оройн дахиад өөр нэг сургалт хичээлээ нөгөө дүүцүүлээ тооцоолцдог. Тийм, их сургалт яриад юм тий. Тэгээ нөгөө нэг Америкт тийм байд юм уу? Америкт байдаг л байх гэж бодож байна. Яг бүх сургалт нь үгүй байж магадгүй, зарим community college дөртөл байдаг байж магадгүй. Яг сайн судалж үзэх юм мэдгүй. Гэхдээ I think байгаа хаа. Яг ажиллаа хийчээ тарсан хүмүүс нарийн сууж бичил хийдэг ч юм байна. Яса. Түр нэг яг нөгөө нэг шийддэггүй байгаа байхгүй юу? Одоо нөгөө нэг яг нэг мэрэгчлэр одоо 4 жил сураад гэсчээд дахиад өөр нэг мэрэгчлэр 2 жил. Юу, double major гэдэг бас байдаг ш програмтай сургуулаа. Тэнгүүд шууд одоо юу гэдэг миний мэддэг хүмүүс лав economy тэгээд environmental science дээр double major дээр тусах мөсчсэн. Тэгэхээр тийм double major бас байдаг шүү. Чи screen sharing боловчооч. За sorry. Тэрхтээ тэрхтээ өрөлцөө амьдрэх хөөхт байна уу? Байна.
Хаана? Юу штэ? Хим Харны гүүрний яг нэг мөрөн. юу энэ 5 давхар өгсөрбөл байсан бол дөө. Үгүй яг нэг нарны гүүрний яг гүүр даваал яг 9 хурд дэд штэ шинэ хурд. Тийм. Тий. Өнөр бүр сонсоод идэгтэй зэрэг. Хаана дээ? Манайх цирк гэж үл. Яг цирк гэж үл. Маах зөв гүүр даваал циркэлтэй. Уул нь техникээс хамт ирэх хүүхдээ үл. Шинэ уртад амьддаг таа. Мөрөөр байхгүй юу? Манай эмээ өгөх наач нэг. Чи дүүс эмээ өгөн дээ. Багш. Та юу бидний нөгөө speaking-ийг сонс. Би speaking-ийг сонсоод ер нь бол юу оног нь яваад бичээвчаа. Юу гоос шүү. Жохон гэж юм. Харин зарим нь submit speaking assignment ярих нь тэ та нар. Окей, яа. Жилч үгүй байгаа л дээ. Тэгээ багшаа дахиад нэг юм асууя. За. Одоо нэг дуудлага яаж суу? Дуудлага яг ярил гэж би хэлдэг. Айл болох pronunciation сайн хүнтэй англиар гоё ярьдаг. Ярих. Тэгээ ер нь бол хинтэж гэсэн гоё англиар ярил, өөртөө ч гэсэн англиар ярил байж болно. Ингээд аудиобук гэдэр асуулт бас тустай байх гэж бодож байна. Яг нэг дүү. үнтэй ярих гэхээр ингээд амар ичээд байгаа байхгүй. Надтай ярьж мээр л да. Над руу reach out хийж болно шүү дээ. Жишээ нь солонгоо хэлчихв. Солонгоос гэхэд над руу бичлэгчүүд явуулж байгаа хгүй ярьж байгаа тэрэн дээр нь би яадаг тэгээд you can reach out to me штэ хин ч байсан. Яг speaking-ээс ажиглахмаар байна эсвэл яг reading-ээс ажиглахмаар байна гэдэг ч юм. Өөрөө над руу тэгвэл ярьж марч байгаа юмнуудаа явуулахгүй we can talk. За. Баярлалаа. Талархаж байна. Зүгээрэлж байна. Тийм л байна. Тэгээд хичээлээ дуусна. Та нар амар ядарсан өнөөдөр ч юм уу? Гуа. Зүгэн хичээл дээр байсан юм шиг үгүй юу? Хүү юу би байгаад өнөөдөр угаасаа минут завсарлаа л тэгээд тий тофл 2 дээр л байсан. Тий. Зарим нь бол бүр 4 цаг тасрахгүй суусан багтай. Одоо тий assignment ааш. Энэсээ. Багш та гарч ирээд гинээр тий. Assignment 11-ээс хойш очсон тооцохгүй юм. Тэр нэг юунд тайланд ирж байгаа шүү дээ. Тэрэн дээр юунд бүх хичээлээ үзсэн байхад зарим хичээл нь дотоо мотоо заасан. Тэр тэгээд юу шиг 5-аас хойш үзсэн болохоор зэрэг тоологдоо өгдөг гэсэн. Хоцорч хоцсон гэж тооцогч магадгүй. I will clarify that. Ялангуяа гол нь надад чинь тооцож байгаа гэдэг шүү дээ. Гэтэ нэр амар сонио. Яг ингэ тооцохдохгүй юм шиг санагдаад байна. Уг нь бүгдийг үзээд амжилт хийсэн. Харин тий. Үцээж үзэхгүй гараад байгаа гэж байгаа юм болоо. Тэгээд би тэрийг хасаж байгаа. Тэг нэгээс хойш бүр 7 гоо хүртэл суугаад тэгээд 5 хүртэл нөгөө хичээллүүдээ үзэх хэрэгтэй гэж дедлайн тавьчаад тэгээд бүр их тусч үзэх хэрэгтэй юм. Эсвэл их завьтайгаа тэгээд их тусаа тэгэн тааруулаад нэгээс өмнө үзсэн байх юм болов. Сайн сонсогдсонгүй дахиад тий. Одоо нөгөө нэг одоо бид нар чинь нэгээс эхлээд live season дээр байгаа шүү дээ. Тэгээд одоо нэгээс өмнө нь одоо 5 гэхэд нөгөө юу лээ. Видео классууд нь ороод 5-аас өмнө ингээ үзсэн байх хэрэгтэй. Бид нар нэгээс 7:30 хүртэл байгаа шүү дээ. Тэгээд тэгэхээр ч одоо нэгээс өмнө тэднийгээ үзсэн байх хэрэгтэй юм уу? Ер нь бол тэгжэл таарч байна. Тэгээ гол нь бол өглөө 9-д орж байгаа. Тэгэхээр нэг амар урт биш байгаа зү. За. Тэрийн би бас дамжуул хийсэн. Нэг та нэг яг лесний дараа нэг энэ example-ыг хийж дуусгах гэдэг шүү дээ. Үзсэн гэж тэгээд бид нар өөрсдөө хийж тэрний хариултыг та хэлчихэж болох уу? CS шүү. Тэр нь юу юм? Би тэрийн тоопны шийдэж байгаа. Тэр нөгөө нэг
lesson interaction гэдэг уг нь бол оног нөхцсөн систем дээр байгаа. Гэхдээ тэрний publish хийгдэггүй байгаа болохоор харагдахгүй байгаа. Тэрнээс нь би publish хийчихээ. Энд нэг ямарсан би чамаа зөв хийсэн гэж итгэж байна. Тэгээд дуусчихад. За би ч гэсэн итгэжсэн. За тэрийг би publish хийчихээ. Got it. Ер нь л тэр surveys нь харсан л та. За. Атуул, should we leave this meeting? Гарч. Чикорт хийж байгаа шүү дээ хүмүүсээ. Тэгвэл билгүүдэлт хийсэн шүү дээ. За. Одоо надралж ихэд байгаарай гэж. Тийм билгүүдэлт хийсэн. The end гэнэ. Cyber-ийн дандаа аминд орно тий. За тэгвэл end хийлээ шүү guys. Bye.